За мөс скот явлаа юу. Ааш. Явлаа. Наач урж гинэ. Сурж гинэ. За хэр их мэдсэн. Мэдж авсан. Энэ дээ таа. Яаж явсан? Мэдж авсан. Энэ дээ таа. Амис фас. Доле таки фас фас. Артур фас. Hello. No problem. Hello. Huh? Hello. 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 Чаг. Чаг. Арабын шахууд тэндэг болсон шүү. Туудад ирсэн шүү. Тэгсэн чинь цартагч. Танк тайл гэж байна. Танк та юу а? Танк та. Яаж халахсан гинэ? Өглөөний мэнд сайн хамарцгаас нь. Аа, өглөөний мэнд. За, хаана гоёла? Сайн хамарлаа. It's my vlog. Good. Ah, yeah. How much you buy this one? How much? Yeah, this one. $100. $100? $100. Good. Good. I love Mongolia. Yeah. Hat. I love Mongolia. Oh yeah. You're from Mongolia? We are from Mongolia. За өглөөний мэд Абил сая яасан гинэ? Өглөө усаад нэг зүйлтэй учрсан уу гэж. Аа. Юу болсон бэ? Өглөө усаад нуцлаа инхлийнхаа перманд хийгээд унтсан. Чи энэ талаараа ингээ гарчиж Тэсний чи мэддэггүй гэж. Тэс сандарсан. Гинт нэг утас хэрэгтэй юм шиг санагдаад утсаа. Ингээ хүмүүсийн зураг авах гээд утас хэрэгтэй юм шиг санагдсан чинь утас нь байгаагүй юу? Утас олдгүй. Тэгээд information хэсэг дээр очиод Hello sir. I lost my iPhone. Хилсэлтэй. За. Чи чаяр. Утас чигээр
You are solo man, ass. No, no, I am squat. Yes, that's my iPhone. You'll be our code card. Тэгээд thank you so much гэдэг мөргөд өснө эсвэл яах вэ? Thanks bro. Бизнес шүү дээ. Bro. Bro. За тэгээд би дутсан олсон байт юм айцсан. За чи олдохгүй байх л гэж бодсон бодлоо сандарцал явж гээсэн тэгээд. Юунд юу л энэ чи? Оманы ускаа. Сонсох бодлоо тоосны хадараа ингэ. Ихэждэг байгаа. Юу хаана байдг юм гээд очихсоо сайн мэдэх хэрэгтэй. Таадах ч одоо тавч хайхаар авах хайсан байгаа. Чиний хэрэглээ сайгаад байна да. А? За та ажлын зэмсгийн одоо үзэж л очих шиг. Омаа. Чивч салаад гэж юм байна. Оо. Амаа. $200. Мини пуца. Оно нас мини пуца. Я сам мини пуца. Я там чамо. Я там чамо. Принт хийх гэд хайгаа явж байгаа. Принт. Эхгүй маань тэр нь яж чах тээ. Принт гэсэн. Сэ ингэж нүд хужирл сэтгэл булаан бүхэл зүйлс одоо байж байгаа жишээ нэ.
манай хоёр тэндээс нөгөө принт их зүйл асуусан байх. 자지어 인데 가자 우주측 타다를 예래다 아니 있어 어만 내려갔다 이 마시니가 아깝다 이거 하죠 진짜 하 야 자지어 아깝다 내가 학교를 시대 자다자 아 학교 수업이 인데가 히둘때 더 빠르죠 쇼 엑스스 타 엑스스 타 100명은 다 그래 8000 5월을 한다 작은 게 있어 아 Тэгэхээр оман зөв офисик офсайд принтинг принтинг хийхээр за одоо аль оман бизнес чи дубайд очиж байгаа шүү дээ энд бизнес гэхдээ яаж хийх вэ Я вот конца. Ария? Вон. Да, тасавара. Ну, хорошо, асууч. Хай. Скажи, винит, винит. А? Винит. Рин? Хамни? Хамни, идите. Минута. Ич. За хэвлэхнуудаа авч уу? Ингээд авчихгүй. Аа. Энд авчлаа. Одоо юу гэдэгч? Макдоналдс. Макдоналдс. Аа. За энэ бол арабар Макдоналдс гэж байгаа юм байна. Дрг-рг гэсэн уушхараа. А энэ бол Макдоналдс. За Макдоналдсыг бол арабар уншихад бол дрг-рг гэж хэлж байна. Яа надад нь тохи. Кола очтөө. Кола. Хэлсэн. Худалдаж авдаг гэдэг нь зарим настай. Дубай ч усаа худалдаж авдаг. Усан жоонтэй жоон гэх тээ. Ох ямар сонир байна. Харин айлын цагаар яриад байдаг байлоо. Аа. Айлын цагаар гарддаг ус тийм. Тэгсэн чинь одоо бол тэр нь яг үнэн байна. Тийм ээ. Тэр одоо айсын гарта алтварцсан л сууж байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр. Наач одоо алт байна шүү дээ. Монголын цагаар гос бүнд төвчлээд. Яа на. Ус оруулахгүй гэдээсэн чинь тэр чинь алт оруулахгүй гэдсэн юм байна шүү дээ. Зя, готс. Хэдүүл хэлээ. 100 грамаар юу чинь? 7 авчих гэдэг. Юу мэлгэл даалгуулах гэсэн чинь. Ямар хүчих гадруу байга. Аа за. Тэр нөгөө нэг өндөр байш хүч гэхдээ нөгөө хамгийн өндөр байр гэдэг. Тэгээд тэрний нөгөө нэг хажуу хүч. Сөрөгдөр. Аа хамгийн өндөр ус аваад гэх зүйтэй. Яг хажуу хүч. Тэр сөрөгдөр нөгөө хөгжгөөр. Тэгээд тэр таатай зүгээр яг тийм үү? Яг өөртөө морь юу тийм ээ гэдэг юм уу? Тэгээд а нэмэлт гэдэг нь зүгээр бодсон шиг л яг юм. Өөртөө хүмүүс.
Одоо яг энэ PUBG Mobile ч бас юу штэ. Дэлхийн нийт өдөрт яг нийт яг актив тоглож байгаа хүний тоогоор 60 сая хүн актив байх тоглож байгаа хүний тоо. Тэндээс ч одоо манай нийт ч 6 тэрэмлэгдэж байгаа тий. Тий штэ. Тэр хүн 400 тэрүүн 300 мэддик хятад гэж яг тэд нар хүний олонд байгаа юм чинь. Тий. Чи өшө хүний олон Пакистан гэсэн Тэгэхээр мөнгө төгөндөө гол нь биш зүгээр гол нь нөгөө авраг гэдэг би юу тий чемпион тэр аврагын цом нь л одоо чухал байгаа юм л да. Гэхдээ тэр гоо одоо манай хүмүүс одоо гэхдээ бас манайх чинь жоох юм юу болохгүй. Одоо тэр жишээд одоо таны бүхэн гэдэг тэмцэнээр яваад ирдлээ тий. Тий. А тэгэд авраг бол одоо ингээд амтлахаар гад ирсэн гэсэн манай ч одоо сая их чинь ямар тэмцээ байдгийг би ойлгохгүй биш тий. Тий. Хүмүүс тэрсэн мэдхгүй. Манайх жоох тийм юм хүмүүс А тэгээ болоод өчтөр чинь зэрэг үнэхээр сайхан төвчэй болоод гэсэн. Өөрөөр чинь тийм юм байлээ шүү. Тэгээ манайх нэг халуун тогооны нэг тамын тогооны нэг юм. Тэр юм шиг нэг юм жоохон дэжээ гарахтай. Ани атарх тийм байдаг ба. А харьт. Манайх нэг гэдэг бол яг бас нэг үе болоход гайгүй болоод байна. Тийм. Гэтэл энэ электро спорт, цахим спорт яг ийм юм монголчууд чинь тэгээ үеийн үеэс л одоо Аад үзэж л ирсэн дөө. Тэгэл болохгүй дандсан үнсэн. Мессеж тэгэл ирсэн. Одоо бол тэгт хүмүүс бол шал өөрөөр хардаг болсон. Тэгтээ бас гайгүй. Одоо манай эс цахим Facebook, YouTube, цахим юм дээр дандаа стресс юм биш. Тэг. Нийгмийн өөрөө тэгээд хүн амьдрал нь одоо яг тэгээд ингэ өөрөөр мутаа та бүгдийг тэгээд аваад яах юм яах гэсэн юм бэ? Харин чи ч одоо танай компанид ингэж харамт. Юу шиг яг
локал өөр өсөлтийн хүмүүсээр дараг хараг. Амдагаад одоо. Тийм ээ. Сая хэдэн зуун 2 сая сая хэдэн зуун төгтөв. Сая 500 төгтөв. Тэгэж 9 сая төгтөв. Хөө. Тэгээд үлдсэн бүр гадаад юм. Тэгэж бид нэр бүр гадаадын хүмүүсийг авчирч юм бол Монгол цог уусаад болчихсон. Халаанчлах нь гээл. Гадаачлах нь тэгээд ингэх юм бол тэгээд яг 3 сая бүрдсэн бидний юм бол сая 500 гэдэг юм байна. Тэр нь 5-6 дахин илүү хүн орчихж байгаа юм байна. Тийм байна. Тэгэж бид нэр 6-18 сая хүн юм 20 сая хүн ороод их юм бол устаад үгүй болчихно гэдэг яриад байна. Тэгвэл үүд яг уус өөрсдийнхээ юм наслаад байгаа. Харт. Тэгээд амар харин нэг дотор үүд стрессчсэн ямар тийм мэдлэг юм байхгүй. Хамтоо моодод нэг юм дээр яг үнхээр гоё байсан. Тэгээд тийм гоё газар нэг удам гүйсэн чичин ногоо нэг яц газар үүд юм тасарч байгаа явж явахдаа бас миний сэтгэл. Тийм. Бид бас хараа үгүй юм даа нэг гоё утгын үстэг. Тэгээд утмаар зөөрөө орой болохгүй шүү. Галтаа галаа байх шүү. Үгүй шороо болоод байгаа шүү гэдэг. Тэр их хэрэг үнцөө хүмүүс нэ абата бидээ гэдэг юм лээ тий. Юу? Юу нэ эмрат тэр үнцөө хүмүүс нэ абата бидээ нийслэл тий. Бүгд нь байгаа юм шүү. Гэтэ хамгийн их гадны хүн хамгийн их бизнес орчин бол Дубай. Тэр жуулчлал, аялал жуулчлал тэр үнц шүү. Одоо энэ сайхан хотын юм дата юм хоёр. Зэ яхаа яриа явч. Гайс. Бэлтгэл ямар байна? Эхлээ үед очиод бацаа. Нэг их хэцүү үед ирсэн одоо энэ амжилттай гарах хэрэгтэй шүү дээ. Яаж ирлээ нэр яа. Заа. Тэгэл хэр өөлсөн. Хоёр гур удаа өөлсөн гайгүй. Нэг юм суусан гэж. Баярын нулимс унагсан уу? Яг газраас хөндөрх мөчөд юу бодгцсан? Адреналин авсан. Аа. Адреналин авсан гэдэг. Аа, тэгээ. Хитүүрөө авчихсан юм дээ. 12. Ингэж нэг яасан гинэ. Зөөл. Макдоналдс оолцох гэж. Макдоналдс зөөл хоёр явуулсан мөч. Яг найз гэнэ оолцох. Tasty bites. Үнэхээр бодож байгаа юм уу? Өгдөн үү? Багхан. Тэгвэл тэмцээ асуучихгүй. Тэг хүцэл гүгээдсэн гэсэн тэ. Гэртээ нээсчих дээ. 24 баг байгаа. 23 тоо байна. Эндээсээ нэг ядах байгуулаад дэвш шүү 16 байсан байна. Тэгээд одоо Зисан гогын жигэн бол гоё эсвэл. Тэгээд гэр суух маш хаа. Сахав гэн дэрс бол зөв нь зөв лоб биш тийм. Тэгээд бид яг сарын зэрэг л шүү дээ. Сарын сарын зэрэг. Тэмцэн яа. Тэмцэн бүр даа. Энэ хэрэг ч мундаг байна. Тэгээд хамшиг. Тэгээд хамшиг. Энэ яг
Und vor allem auch Moos zum Beispiel. Тэр 10,000 гүн дотроос одоо тийм их сагааны төс. Сайхан нэг. Эмиратын спонсор талч 8-аас бас олж байна. Ачаа сонсох уу багуудаа үүд яажсэн бас. Эмират явахгүй багуудаа наа. Тийм гацаа эмиратын сонсох багуудаа. Мөн бий багт юм уу? Хөлбөмбөгийн багууд ч юм спонсор авдаг шүү дээ. Эмират Айрлайнс гэж юм. Арсенал дэг спонсор авдаг. Катар Эйрвейс ч юм сайн юм дээ бас. Катарч юм баастай байсан шүү дээ. Баасан марсан юм шүү дээ. Paris Saint-Germain дээр юм шүү дээ. Неймар энэ. Тэр нөгөө аюулгүй заавраа тэтгэлээ хийсэн юм. Неймар аа. Неймар зүгээр. Тэнд зүгээр. Хэлм оксижны маск зүгээр. Юмдоос гэдэг дээр байсан асуусан юм байна. Ансаад хүлээ. 4 цаг. Бараг 5. Тэр аа. Жаал. Хамгийн дөрөнд усан дор бол орон дээр ихтэй тоглосон. Мөрөө ханиг хийх ажилтай гэх нүгэй л. Атаа тийм тус байна. Аа? Бид тест зэрлэг залгаан болчихсон шээ. Мөрөө ханиг мөрөө хийх юм биш үү? Хантема. Та хаал юмраа. Хаал юмраа амттай. Яг удаан юм хөдөлтөө дэлгүүрээ их хэсэг явсан болохоор их өсчихсэн. Аа нөө принтер юмудаа хийх гэж бас жоохон ажил боллоо шүү те. Тэрийг үнэлтээ яваасан байна. Яг Абил ангид хэл маш их тус болсон. Тэ бара бара бархан бара принтинг нэдми ха нэдми бара бара бархан бара ай нэд принтинг гэлд болсон байт юм аа яг ууцаг битцээ явчих юм чинь тийм баа зэрэг яг ууцаг гэж хэлсэн байна энэ нь гоё Бид яруу цагаан. Сүлжээний нэстэг. Road to Dubai. Road to Dubai. Dubai.